Ой, не скажите, это ясно. Оо, ядраа. Тэгс. Нэг минут тоглох юм уу? Бац буу. Бацтер ямаас За, болох вэ? нэг минут тоглох гэж болов. Би ч олон зуун ярина биш үлээ. Би Үе цаг хаана ярина суух юм дууссан. бэ? Эхлээд хаана суух гэж ярихгүй хэрэгтэй гэж өмнө тах юм. Жичтэй Нэг хэлэхгүй Скотт тийм хэлчихсэн биш шүү. тийм. Аль бацаах вэ? Юуны замыса талны юм боцхой. Би бол нёгийг л амар энэ цагийг цараа. Мэдлийн цагаар бацна. Тэгээд Нёгийг эсвэл авах. хас. Нёгийг глокс. Замыса талт юм бас. Тэ батсан байгаа юм. Аан за. Тавтад нүгүү. Чимээ тэмхтэн түр мэхэн хаарна. Нөө хааж болохгүй лөө. Бэрэг хоо цан дуун дуурч. Кайко гэх юм уу? Миний цан хин чахгүй. За тань гээд тийм юм шиг. Энд чи тоос үзэжтэй тий. Төрөөд. За тэнд муу л үзтэй юм би. I got supplies. Marked a location. Watch out. Тэн чи мэт өмнө нь мэдчих багсахгүй. Ам лоо цаа. Эцгүй энэ. Энэ гурав. Эхээ. Х семэр юм нэг хорш. Толцсон үү? Талаагүй төр байсан хаа балкон дээр. Замын цан юм уу? Ямар ч хэд байгаад. Замын цан юм уу? Хаа нэг юм. Тийм. Наад нэг давхар зэхэр байсан гэсэн таатал юм байна. Чөл амир сайн ба. Оо чөл та. Marked a location. Амар таг юм биш. Таачихгүй хоо. Нэг нэг шоу. Watch out. Watch out. Биш нэг үг арц.
надад алтаа л багтаа хасаал битмит цаах. Надаас авах уу Кайко? Спил та хин. Хэрэг олох гэж таараа. I got supplies. Бири замын цаана хийгээд яач вэ? Эмэл барахад. Эдрийг хаагуур тавиад амглуу. Хорлолоор бол тарцсан шүү. Голдол ам нэг баа. Бид нэг үү. Харуцтай юм. Наашаалахгүй жаа. Гүйхгүй хаада. Гурлуу гүйж нэг гэсэн. Пасинг ин дээр мэр дээр гардаг хүмүүс биш юм уу? Баранд юу? Тав дээр ам бий. Хөрсгөл ирсэн юм. Гүйха. Би дээр дээр гарнаар л бай. Бүр нилээ ханаас инфордор юу аадах юм? Түрээ сайн шуур хийчих. Чи дөрөөр явах гэдэг юм. Чинд гороо олж игнэ амлий. Энд гороо олж. Энд дэр дээр тэр нэг гүйж шүү. Би чи одоо энэ наашин дээр гарч ирэн заяа тэнгуут бодё. Одоо яг энэ дээр дээр зүйл энэ цааталд дээр дээр. Ийм тийм нэг бага ил битий. Гараад яг бодох гал авч бол гэсэн. Энэ тэл харагдахгүй л. Дээр нь хэмж. Mark the location. Та. Нийт нь орчоо. Энд нэг шүү. Mark the location. Та юм замын цаашаа биш нээшээл гарч үзүүлнэ. Mark the location. Mark the location. Watch out! Сайхан тусдас гэхгүй зү. Тэр нэг мэд байх юм. Надад ч нэг юм. Эс. Эс. Одоо болгоомжтой. Хаамахгүй. Хаамахгүй. Тань тань. Энд нэг юм. Тань ташаа хүнээ барих гэжгүй хаа гэсэн бод. Watch out. Баран түнд нэг ирсэн биш үү? Бит амаг өөр. Watch out. Юу мөч таа нөхцөө мөч. Тэгэхин байна. Нөхцөө гоох гэдэг. Наад уландаа юм биш. Чи нөхрөө шахчуулаад ирнэ гэж. Нөхрөө шахах. Өсөлч зөхөөж шахах юм. Чамаг дараа таашгүй гарцсан биш. Битүү смок болсон биш. Хэзээлэн байсан нэг ороод ирсэн биш ээ хаа. Бидний энэ баа индитэ жаг. Нэг тийм биш. Чек ин гэх юм уу та. Замын наа нэг л амар л юм. Тэмээ нөхрөө шифтээр бас байж болсон юм аахгүй. Яахан тагарцсан юм юм хэцүү юм би бас байлцчихгүй. Баярлалаа. Наа. Ээ, бүгд зарчлаа. За шахгүй юм шиг байна гэс. Нэг бэлтсних бэлтчих уу? Тэгэл байгаад байна. Шахаж даваас.
шүү. Mark the location. Штих юм бидгүй. Нет, зам гоёрт. Атал болох цаа.